өөр оронч хүүхдтэй тоо ярилцах байла. Чи ороо ярилцъя та. Би юу? Тий. Би юу гэх юм? Гэхдээ хүүхдтэй тэгэл ингэж тэгээд гэлтэй хэлчихгүй юу? Би чи ээжний баастай. Гэхдээ чи аав нь юм хоцтой. Гэхдээ чи эмэгтэй хүн юм баастай. Энд ч чад эмэгтэй ирдэг ямар ялгаа байна? Та хоёрын хинэн ч байсан яах вэ?